Баруун гар талд байрлалтай барилдаа үргэлжлүүлсээр явна. За, Амарсайхан чинь баруун талаараа золгосон аймгийн зан точилтой барьж зүүн хавсарлаа. Буцаагаад нэг хавирчих үедээ зүүн хавсарч байгаа буцаагаад нэг баруун талдаа мэхий. За, зүүн талдаа хавсарчсаар байгаа давлаа та. За, Амарсайхан чинь дунгуйлдаад очлаа. Улсын чинь Амарсайхан Монгол группийн бүх аймгийн яросон Дашдавайгаар давлаа. Гар дунгуйлдаа давсан. Тун хийцтэй бас л урттай барилддаг одоо юм начинда. За, энэ улсын ярцах Сэдэн Содном улсын начин Амарсайхан хоёрын барилдаан бас нэлээд сонирхолтой барилдаан болох байх. Улсын дунгуйлдаа татлаа. За, тун их хүч гаргалгүй их уран гоё татжээ. Баруун талдаа наагаад эхлээд дунгуйлдаа дутуучихсан юм байна. Дараагийнх нь мөн ч наацтай татжээ. За, Аварга шууд элэг бүсний барьсанаас дунгуйлдаа дутуудаж байна. Улсын Замбаяр үгийн Бат улсын ярцах Мөнх-Эрдэнэ дунгуйлдаа татлаа. За, энэ сэнжигний барьцтай зайлаад ингээд дунгуйл сэнжигний барьц доош дараад татчихсан. Энэ мэхийг бол ерөнхийдөө баасан дээр зан их сайн хийдэг байсан. Түүний шавь нар бол энэ мэхийг бас их сайн сурсан байна. За, нэг ингээл одоо хөдөлгөөн ороод ирэх юм бол чаан авиг бас осолтой одоо хэнийг ширэн хэдийн даваанд унагаж мэдэх юм бөхөө. Дунгуйлаа! За, бөхийн чөлөөт барилдааны хүнийг бол одоо бүр ч их гоё дунгуйллаа да. Чөлөөт бөхийн одоо энэ тамирчид бол ерөнхийдөө дунгуйлдвал ер нь яаран унадаггүй. Тулган аймгийн Сэжингсэн Мариата Нью компани бөх улсын начин Амарсайхан улсын зам тав гэр дээр тав давж их шөвгийн дөрөвчд гарч үлдлээ. За, баруун гар сэнжигний явсан дунгуйлдаад бүр доогуур нь өмсөх гэж орж байгаа юм шиг ороо дунгуйлдаад татсан. За, Амарсайхан начингийн энэ этээ бол ерөн тун айхтар этээ дээ бас Булган аймаг бол одоо бас Монгол үг хийх хөлгийн нутаг даа. За, Сэнжигний барьцаанаас этээд барьцаадарлаа. Дунгуйлдлаа. Зүүн талдаа наалаа. За, ээлж нэг баруун талдаа мушгих гээд туудлаа улсын Амарсайхан зүүн ирлээ аврал мушиглаа. За, барилдааныг бол хүүрчиг сонирхолтой болголоо Амарсайхан начин. Тун их жижиг юмар аргалж давлаа да. Булган аймгийн сайхан марид Ньюманд компани Булган хан дэвжээний улсын начин дэлгэр сайхан Амарсайхан улсын зам бурав сайхнаар 6 давж Үндэсний эрх чөлөө туслаар тогтнолоо сэргээн мэнд улсны 112 жилийн ой ерөнхийлөгчийн цомын төлөөх үндэсний бүхийн барилдаан тэргүүн байруулаа салтахаар шалгарч үлдлээ. За, хоёр бүхийн барилдаан баруун талаараа ингэж золгож тань шуудагны барьцаа зүүн талдаа хавсраад буцаагаад зайн хөдөлгөөн мушгицсан гიშгтэл агуулга мушгицсан. Их жижигхэн юмар одоо аргалж тавлаа та их хүч гаргалгүй тавлаа. Үзүүр түрүүн шалгарч үлдсэн хоёр бүхийн барилдаан эхэллээ. Улсын Замбат улсын улсын Амарсайхан нар. Ерөнхийлөгчийн цомыг одоо өнөө жилийн барилдааныг Булганыхан авах уу, Ховдынхан авах уу гэдэг одоо юм шийдвэрлэх хариуцлагатай барилдаан үргэлжилж байна. Зүүн хавирлаа. Хүрээд гол. За, зүүн талдаа хавирсан, хавираа түрээ төөсөн. Өвдөг бол хүртсэн юм байна.